Улсын эд бүтээгдэхүүн 2023 оны 1-р үйлдвэрлэлд 7.9 хувиар өссөн. Үүнээс уулуурхан өсөлт нь 5.3% эзэлж байгаа. Тэгэхээр юу харуулж байгаа нөхөн энэ өсөлтийн дийлэнх нь бол уулуурхан экспорттой хамаатай. Харин нэг харамсалтай зүйл нь бол уулуурхан экспорт бол шууд бодит эдийн засгийн нөлөөлөх нь бол харьцангуй бага, ялангуяа хүмүүст амьдралд орлогот нөлөөлөхгүй. Тэгэхээр хамгийн зөв одоо газрын баялагийг зөв хуваарлах механизм бол байгалийн баялагын сан байна. Тэгэхээр яг Гайна гэдэг Латин Америкийн улс байдаг. 2019 оноос 2021 он хүртэл 2 жилийн дотор дотоодын нийт бүтээгдэхүүн нь 2 дахин нэмэгдсэн. Харамсалтай нь ард иргэдийн одоо карбонд нь орж байгаа орлого нь нэмэгдээгүй хэвээр үлдсэн. Зүгээр цэвэр статистикийн мэдээлэлээр бол 2 дахин нэмэгдсэн байна. Тэгэхээр бол энэ зүгээр санал хэлж байгаа. Баялагын сангаа бид нар бол яаралтай байгуулах ёстой гэдэг. За инфляци бол үнэ өсөлт бол өнөөдөр эхний 4 сарда бол 11.3% байгаа байна. Инфляци бол төсвийн орлогод богино хугацаанд шууд нөлөөлөлдөг, харамсалтай нь эргээр нөлөөлдөг. Ялангуяа одоо нөөдийн орлогын сугаар дамжуулж. Тэгвэл 11.3% инфляцийг харахад бол бараг 42% нь одоо шууд одоо хүнсний инфляц. Энэ хүнсний инфляцийн дийлэнх хэмжээ нь бол шууд одоо дотоодын үйлдвэрж байгаа хүнсний бараа бүтээгдэхүүн байгаад байгаа. За тэгээд 22 оныг харахад дотоодын нийт үйлдвэрж байгаа үйлдвэрлэгчдийн инфляци бол 25% хүрсэн байна. Энэ юу харуулж байгаа нэхэр нийлүүлэлтийн сувганд бидэнд алдаа байна. Тэгээд ялангуяа одоо мах болон бусад дотоодын үйлдвэрлэгч бараа бүтээгдэхүүн бол яг нийлүүлэлтийн сувганд ажиллахгүй. Энэ үн дээр бол шинчилсэн нэг шинэ механизм хийх ёстой нь шууд харагдаж байна. Нөөцийн мах үйлдвэрлээд бүрдүүлээд тэгээд Changer дамжуулах бол ямар нэгэн байдлаар одоо нөлөөгөө хангалттай өгч чадахгүй нь харагдаж байна л да. Тэгэхээр энүүн дээр ямар нэгэн бодлого шинээр баримталж байгаа юу? За асууя. За гурав дахь асуулт бол мөнгөний бодлого болон төсвийн бодлого хоорондоо хэр зэрэг уялдаж байгаа вэ? Яагаад манай Монгол улсын болон бусад улс орнуудын эдийн засгийн үндсэн одоо толгуурууд мөнгөний бодлого болон одоо төсвийн бодлого байдаг. Тэгээд Монгол банкыг харахад бол хатуу мөнгөний бодлого баримталж байна. 12 сард төв банкны үнэт цаас бол 4.2 их найдсан. Өнөөдөр 6.9 их найдаж 2.7 их найдаж нэмэгдсэн. Энэ бол шууд одоо цэвэр эргэлтэнд орж авах мөнгө бол төв банкны үнэт цаас бол гаццсан байна. Тэр үүнд ойлтор засгийн газрын одоо төсвийн бодлого нь одоо яаж ямар байдлаар үйлдэж явж байгаа гэж асуумаар байна. За дараачийн асуулт гадаадын хөрөнгө оруулалт тодорхой хэмжээгээр бол Монгол улс ял хэрэгтэй. Өнгөрсөн онд бол 1 тэрбум доллар орсон. 1 тэрбум доллараас 800 сая доллар нь бол хувьдлагаа. Зөвхөн 200 сая доллар нь бол бусад гадаад хөрөнгөөр орсон. Тэгэхээр үүн дээр одоо эдийн засгийн хөгжлийн банк шинээр агентик байгуулагдсан гэж харж байгаа. FIFTA, хуучин FIFTA байсан. Үүний үйл ажиллагаа нь хэр зэрэг жигдэрч үйл ажиллагаа явж байгаа вэ? Ялангуяа одоо нэг цэгийн үйлчлэгээд байгаа юу гадаад хөрөнгөөр зориулсан. Эдгээр бол ярихтаа л маш их том одоо хүнд суртал байна. Бичиг цаасаа хүлээх гэж бол одоо 1 сар 2 сар хүлээж яах гэсэн тийм одоо гомдол хэрж байна. Ялчгүй өнөөдөр бол гадаадын хөрөнгө оруулалт бол Монгол улсын одоо үндсэн одоо тулгуурд нэг болох тийм болох ёстой. Уйдлогоо бос гадаадын хөрөнгө оруулалт. За баярлалаа. За Батшуур дарганы асуултанд сангийн сайд болдын жавхлан хариулъя. За Батшуур гүшүүний асуултанд хариулъя. За Үндсэн хуулийн 6-2-д заасанчлан мөн газрын өрсөнд орох баялаг бол бүх ард түмнийхээ. За энийг харин одоо эдийн засгийн хөгжлийн хэрээр за газрынхаа баялагаас бид ашиг орлого авах хэрээр ард бол нийтэд бас энэ үртэлтэй байх ёстой. За энүүний гол одоо бодлогын сувг нь бол энэ үндэсний баялагын сан юма гэдэгтээ санал нийлж байна. Тийм учраас энэ нүний одоо хууль эрх зүйн зохицуултыг одоо яралтай бид сайжруулж шинжилхийн шинжилээд ингээд явах ёстой. За энэ одоо болов энэ хавртаа энэ хуулийг одоо шинжиж өргөн бариад шинээр өргөн бариад батлах ийм төлөвлөгөөтэй засгийн газар ажиллаж байгаа гэдгийг дуулгая. За инфляц мэдээж одоо төсвийн орлогонд тодорхой хэмжээнд бас нөлөөлж байдаг ийм чин зүйл. За төсөв мөнгөний бодлого хэрхэн нийцж байна вэ гэж. За бид одоо засгийн газрынхаа төвшөнд одоо энэ
үнийн инфляц, бодлогын хүү энэ бүх зүйл одоо юу гэдэг? Төв банкны өөрийнх нь одоо зорилтод ийм бодлогын функц гэж ингэлгүүгээр төв банктайгаа зэрэгцээд за яг засгийн газар өөрөө хариуцж хийх ёстой ажил ялангуяа төлбөрийн тэнцэл гадаад худалдаатай холбоотой энэ асуудлууд дээр одоо маш идэвхтэйгээр төв банкныхоо одоо бодлоготой нийцж ажиллаж байгаа. За төв банкны валютын нөөц нэмэгдүүлэх асуудал дээр засгийн газар одоо шийдвэр дарга хэмжээнд авсны үр дүнд одоо тодорхой зорилт түвшиндээ хүрч нэмэгдлээ. Одоо төлбөрийн тэнцэл дээр засгийн газар одоо маш анхааралтай ажиллаж за энэ дээр одоо эдийн засгийн хөгжлийн яам одоо шинээр байгуулагдсан за бүхлүүдийн институт энэ дээр одоо бодлого чиглүүлээд Монгол банктайгаа одоо хамтраад бодлого нийлүүлээд явж байна. За мөн одоо сүүлийн жилүүдэд одоо өндөр хэмжээнд байсан эрсдлийн ажилгүйдлийн эсрэг эдийн засгийнч тэр эрүүл мэндийнч тэр доктортой байлгах 10 их найдын хөтөлбөр гээд за энэ бүх зүйлүүд дээр одоо мөнгөний бодлого за энэ яг эдийн засгийн салбарын санхүүгийн салбартаа хийдэг гол институцуд мөнгөний одоо төв банк санхүүгийн зохицуулалт хороотойч тэр одоо маш нягтарч бодлогоо нийцүүлж ингэж явж байгаа. За бодлогын хүү цаашдаа одоо буурах хэсэг нь сая миний ярьдаг төсвийн бодлого мөнгөний бодлого хэрхэн одоо нийцгээс их одоо шалтгаална. За гол нь одоо инфляц байна. Үнийн өсөлт за энэ жилийн хувьд бид дөрөвдүгээр үйлчлэлд жилийн эцсгэхэд одоо нэг оронтой тооро бол одоо хүлэх за 2024 онд бол одоо мөнгөний бодлогын зорилт төвшөнд 8% хүргэх ийм зорилттой байгаа. За тэр үед одоо мэдээж бодлогын хүү одоо буурах мөнгөний бодлогын хатуу төлөв одоо зөөлрөх ийм орн зай нэгдэх болов гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй хүлээлттэй байна. За гадаадын шууд дүрнгөр бол тэр FIFTA-т холбоотой асуудлыг эдийн засгийн хамаар хариулах. За ажлын хэсэг шадарсад Чимдэг Хөлбаатар асуултанд нэмж хараалаа. За. За. Хөрөнгө оруулалт худалдааны агентлаг байгуулах шийдвэр бол засгийн газраас гарцсан. Одоо төрийн албаны бол даргаын сонгон шалралтаар тавих хэвээр. Тэгээд сонгон шалралтыг одоо зарлуулахаар одоо хөсөлтөөч явж нааш цаашаа явсаар байгаад сайхан зарлагдсан байгаа гэдгийг хэлээ. А төр орлон гүйцэтгэгч тавих гэхээр зайлшгүй яг дотор нь ажиллаж байгаа хүнийг төр орлон гүйцэтгэгч тавих хэвээр. Гэтэл шинэ агентлаг учраас тэнд ширгэж хүн байхгүй байгаа учраас энэ удирдлага байхгүй байгаа учраас энэ агентлаг бол ажиллаж чадахгүй байгаа гэдэг хэл. Гэтэ энэ дэр нэг л зүйл байна бас. Имэрхүү зүйл дээр одоо манай яам төрийн нарийн бичгийн дарга зарлуулж чадахгүй байгаа. Ингэхээр энэ төрийн албан зөвлөлөөс нэг бол энэ математикч хүн манай яамны төрийн нарийн нэр тавиач гэдэг. Эсвэл хуульч хүн тавиач гэдэг. Манай эдийн засгийн яам. Би эдийн засгч хүн авмаар байд. Ятгахта өршөлдөөн гэдэг маа мэддэг. Үн тогтох механизмаа мэддэг. Үний яаж баг байлгаад байвал ямар хортой байдгаа мэддэг, ханшаа мэддэг, ийм хүн тавьмаар байд. Намайг хуульч авч тавиач гэдэг. Хуульч. Нэг бол математикч гэдэг. Одоо хүртэл төрийн нэрийн зарлуулж чаддгүй. Төрийн албан дээр бас жоохон заримдаа бухимдах юмнууд, төрийн албан зөвлөлтөд холбоотой бухимдах юмнууд гарх л юм. Гэхдээ удахгүй чигдэрчих байхаа л гэж бодож байгаа. За мөнгөний бодлого, төсвийн бодлого хоёр нийцж явж байгаа. Яг инфляци юм өндөр байгаа үед бол энэ улс орнууд бол янз янзын бодлого авч хэрэгжүүлсэн. Тэгээд явж явж эцэстээ тэгэл мөнгөний бодлого төсвийн бодлого гэх яг эдийн засгийнхаа сонгодог бодлогууд дээр л очиж тулж байгаа. Тэгэхээр яг инфляци өндөр үед бол мөнгөний хатлуу бодлого төсвийн одоо нөгөө primary balance бол дандаа нэмэх явах гэсэн энэ хоёр зарчмыг баримталж явах ус өөр арга байхгүй. Тэгэхгүй бол инфляци алдна. Тийм учраас энэ инфляц буна гэдэг нь одоо юу гэдэг нэг өдөр хурцдаг үрдэн биш. Бодол зөв бодлогыг тууштай хэрэгжүүлж яаж инфляцийг болгоно гэдгийг би хэлмээр байна. Жохон мөнгө олон гуталт зархаа бодох биш. Эдийн засгийнхаа тогтвортой байдлыг хангах чиглэл дээр нь нэлээд анхаарал тавьж ажиллах ёстой. Эх хурл маань энийг дэмжиж өгнө гэдэгт итгэж байгаа. За
гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За үг хэлэх гишүүд байна уу? Тарсаа үгүй. За. Гам төмөр чим бүрэн гишүүнээр таслалаа. За. За амар төвшин гишүүн үг хэлээ.